Сайн байцгаана уу? Би шинэ YouTuber байна. Намайг нэр Цэлмэг гэдэг. Та нар юу байна? Би сайн байна. За, энэ ийм шинэ та squish орсон байлээ. Та нар өөрийнхөө ямар өнгөтэй бас юуны хэлбэртэйг надад коммент хэлээрэй. За, өнөөдөр миний танилцуулах юм болохоор энэ. Энэ болохоор ингэж өөрөө буддаг юм байгаамаа. Одоо би танаас харуулах өмнө эхлээд танилцуулна. Та нар иймэрхүү болно гэсэн үг. Эхлээд зааж нэг гэрлээ асч. Та нар эхлээд ийм зургаан ширхэг зураг зургаан зураг 6 чимэглэл хийгээд 10 ширхэг будаг байгаа. Тэгэхээр энэ чимэглэлүүдийг цонхноосоо өлгөдөг. Тэгээд будахаараа ингэ хатчихдаг байгаа. Тэгээд энэ зурагнуудынхаа дээр ялгараа тавиад өөрийнхөө хүссэн өнгөөр будаад ингээд гаргаж ялна. Энийг шил, ширээ хүссэн газартаа наагаарай. Одоо би та нарт харуулъя. Энэ бол гялгар нь гэхдээ ганцхан байгаа. Би өмнө зөндөө хэрэглэсэн болохоор жоохон халтар байгаа. Та нар харж байгаа байх. За, 10 төрлийн будаг нь байна. Цагаан өнгө нь ингээ хоёр байгаа. Одоо та нарт зурагнуудыг нь харуулъя. За. Би ингэж тэнэгтээд дээр нөгөө зурсан уг нь л ийм алдаатай биш үү за. За, ийм унтж байгаа байна. Тэгээ гэр бүлтэйгээ бас байгаа. Бас унтаж байгаа гэх юм байшин. Би та нарт нэг уншиж өгвөл: Cinnamoroll. It's a great spending calm, quiet time in our room before I'm going to bed. Одоо энийг орчуулах юм бол би орондоо орохоос өмнө чимээгүй сайхан цаг өнгөрүүлэх дуртай гэж байгаа. Та нар тэгэх дуртай юу? Би л авахгүй. Би чимээтэй газар дуртай. Ийм одоо чихэртэй бас Cinnamoroll-ын зураг байгаа. Ер нь л бүгдээрээ Cinnamoroll. Тэгээд энд бас ингээ алдаа гараагүй. Би өөрөө ингээ цаасан дээр давхарч зураад тэнэгтээд тэгээд энэ машинтай донатын машин, тэгээд энэ дээр flavor.